Хөрөг. Нэгдүгээр хэсэг. Ундрахын дөрвсөн өдөр өндөрлөж хүлээдэлгүн саяныг намжлаа. Тэр ганц би эмэгтэй бөгөөд гэртээ бараг л тавилгагүй амьдардаг билээ. Харин энэ удаад ажлын газараас нь төрөл бүрийн бэлгэсэлт бэлгэлжээ. Ихэнх бэлэг нь гэрдэн зайлшгүй хэрэгтэй тавилганууд байсанд хүнл болсон хойно баяр хөөрөөр бэлгэж гарав. Ирсэн бэлгүүдээ бүгдийг задлж дуусгаад өдний мухартаа ганцхан л бодолтой зүйл үлдэн тэр. Ундрах юу ч бодолгүй ганц үлдсэн бодолтой бэлгээ задлж орхилоо. Бодолтой зүйл сонирхлыг нь чамгүй ихээр дадаж байсан ч задлаад үзүүлээ тийм ч баярлаад байх эд биш байла. Бор хүрэн жаацтай дундаж хэмжээний зурмал хөрөг байх нь тэр. Зүгээр нэг хөрөг байсан болж яа гихв. Гэтэл тэр хөргөн дээр нилээн царийн гундуу харц муутай 30 гаруй насны эмэгтэйг дүрслэн зуржээ. Энэ нь хэдийгээр бэлэг дурсгалын шинж чанартай зүйлч гэлээ. Ундрахад огтхонч таалагдсангүй. Доон дотор үсэг зөгж явна гэдэг шиг эдгээр бэлгүүд дунд ийм сонин зүйл явж байна гэж тэр таамагласан ч үгүй. Яагаад ч юм тэр зургийг харах бүртэл дотор зараам эвгүй мэдрэмж төрөх үйц. Ундрах урд нь ийм сонин хөрөг огт харж байгаагүй. Хөрөг дээрх эмэгтэй бүдэн биеийн ч гараагүй байхын сацуу зүгээр л зээж зураг шиг их зурдаас нь зурж орхиж. Бас тэр зурган дээрх эмэгтэй нүдэнд ямар ч галзуг ажиглагдсангүй. Хэдий зүгээр л зурсан зурагч гэлээ хэрв амьд хүнийг зурсан бол хожим нь ингэж харагдахгүй биз. Ер нь амьд хүний шинж огт алга. Яг л өгсөн хүний нүдийг хүчээр нээж зовхийг нь шүтэнцний мотор дэвтэж байгаад зурчихсан ч юм шиг. Ямар тааж энэ гүргийг харсан хинч тавгүрхэхгүй байхын аргагүй. Хэрв энэ тэнд тавиур дээр тавьчих бол мэдэхгүй хүн хальт хараад нас барсан хүний зураг гэж эндүрмээр. Эндүрэгч гэж ер нь бараг л хинч ямар ч өнцгөөс харсан энэ хөргөн дээр буй эмэгтэйг одоо амьд сэрүүн гэхэд эдгэмгүй. Хөргөн дээр дүрслэгдсэн эмэгтэй нь угийн ийм дүрхтэй байсан уу? Аль эсвэл зурсан хүн нь арга дуршлаг муутайгаас ийм эвгүй зурж орхисон уу? Аль нь ч байсан ийм зургийг гэрдээ байлгана гэдэг сэтгэлд сэвтэй. Гэвч ундрахын хувьд найзуудынхаа сэтгэлээ зориулж авч ирсэн бэлгийг голж шилээд сууж байх нь жудаггүй үйлдэл билээ. Тиймдээ ч с ижиг цэрэг хүл тоон нөгөө хөрхөө үүднийхээ өрөөний ханд өлөгчглөө. Энэ өдөр дүүний хувьд ачаал ихтэй байсан тул бэлгэнд ирсэн зүйлсээ бүгдийг нь зэгчилж дуусаад шууд л орондоо орон дуг нойрондоо мориллоо. Өглөө болжээ. Нойрмолсон нүдэ арай ядан нээгээд босох гэтэл хамаг л бие нь шархирэн өвдөн. Уг нь өчигдөр ариг дараас огт хэрэглээгүй. Гэвч яг л шүнжин аригтаж хонсон айтай бие нь авах юмгүй өвдөх аж. Орноосоо босоод хувцас хундраа өмсөн угаалгын өрөө рүүгээ ороод хүүдэн усаар нүрээ шавшлаа. Эдээс нь сэргээд арай л дээрдэг шиг. Тэгээд угаалгын өрөөнөөс дөнгөж гараад өдөөс нь харж бай нөгөө зурмал хөрөгтэй нүүрэлтэн дав хийтэл зодчихон тэр. Яг угаалгын өрөөнийхөө харалдаа ханд нөгөө хөргийг байр шуулснаа тэрээр өөрөөч мартаж орхиж. Яа, балаа амнаас болж зүрхэр явах шахлаа шүү. Ийм хачин зураг ер нь ямар зураач нь зурдаг байна.
Яг л нас барсан хүний зураг шиг. Гү тэгээд нас барсан хүний зураг байсан бол юу гэж л гадуур зарагдаад бас тэгээд бэлэг сэлтэнд ирж байх вдэ. Зүгээр л хэн нэгэн уур чадваргүй бие чадна гэсэн нөхрийн хийсэн ажил байх. Хэмээн бодон ундрах санаа алдав. Тэгээд галдагооны өрөөрөөгөө орон өглөөний цайгаа балгална. Нүдэнд нь нөгөө л мууёрын гимээр хүрэг дээр буй эмэгтэй харагдаад салсангүй. Бөөрө тэр эмэгтэй гэрт нь цуг байгаа ч юм шиг хачин эвгүй мэдрэмж төрөөд эхэллээ. Хөргөн дээр хэмэгтэй түүнийг хаашаалалах нь дагуулж ширтээд байгаа ч юм шиг. Гадуур явж байхад хэн нэгэн араас ч юм уу хажуунаас ч юм уу цоо ширтээд байгааг хүн өөрийн ирэхгүй зөнгөөрөө мэдэрдэг шиг яг тийм мэдрэмж ундрахад төрөөд байв. Ингэснээс болоод бас л хамаг биеинд таг хөсчихөн. Жирхэгч гэх үү, тав хүрхэгч гэх үү, ямар ч энэ байгаа байдал түүний дэвчээрийг барж орхив. Дэвчээр нь баригдахдаа энэ муу хөрхийг гаргаад хайчихдаг ч юм уу гэж нэг бодсноо бас найзуудынхаа сэтгэлийг хөндлөж нэг гараараа нөгөө гараа барьж дэвчлээ. Эн гэртээ элдв юм төсөөлөн суугаад байвал хариугүй галзуурах шахсан ундрах хувцас өмсөн гэрээсээ гарan ажил руугаа явлаа. Гэрээсээ гараа далгатал сэтгэл санаа нь арай л дээрдэг шиг. Уг нь хүн гэртээ байхдаа л тайван жаргалтай байдаг атал ундрахын хувьд өнөөдрөөс бүх зүйл эсэргээрээ санагдаж эхлэв. Яг л гэрд нь хэн нэгэн урилгагүй зочин ирчгээд тав дугыг нь үгүй хийгээд байгаа аяйтай. Гэвч тэр зүйлд нь зүгээр л зурсан зураг. Удалгүй ажил дээр ирэн дэми бодлоос төрж гисэн ангижирлаа. Ажлынхаа найзуудаас тэр бэлгэнд ирсэн хөргийг хэн нэгэн талаар асуухаач бүр мартаж. Тэгээд ч хүний өгсөн бэлгийг хаанаас авсан, ямар учиртай гэх мэт асуулт тавиад байх нь хэтэрхий бүдүүлэг үйлдэл шиг санагдана. Ажлын өдөр харавсан сум шиг өнгөрч нэг л мэдгэн ажлын цаг дуусчээ. Одоо хүссэн ч эсвэлсэн ч гэртээ харихаас өөр аргагүй. Ажлаасаа гарan гэрийн зүг явхад эргээд л нөгөө таагүй бодлууд хөврөх аж. Тэр хөрөг ямар учиртай юм бол бас тэр хөргөн дээр байгаа эмэгтэй хэн байж болох вэ? Хэн тэр бэлгийг авчирсан юм болов? Гэх элдв янзын бодол толгойд нь эргэлдэнэ. Ийм бодон алгасаар нэг л мэдгэд байрныхаа гадаа иржээ. Оройч болж гадаа харанхуй нөмрөхтэй зэрэгцэн сэтгэл санаа нь уймарна. Гэрийнхээ хаалганыхаа өмнө ирэхэд битгий ор гэж додор нь хүн хэлээд ч байх шиг. Гэвч гэртээ орохгүй чигээд яах вүлээ? Хаалганыхаа дөвжээг дайлан гэрлүүгээ оров. Ашгүй чи хэрв гэсэн шиг чимээгүй хав харанхуй орчин түүнийг өгтөн. Гэрлийнхэн унтраалгыг баримжаагаар олж гэрлээ асаалаа. Тэгээд орж ирээд гуталговцаа тайлтал өөрийнх нь л хийж буй үйлдэлээс өөр зүйл огт сонсогдохгүй байгаа нь нэг л эвгүй. Өмнө нь дээр доор хажуу хавирганы айлуудаас мэрсэр чимээ сонсогдох нь төвөгтэй санагддаг байсан чи энэ удаад тэр чимээг дуулдаасаа хэмээн битүү хүндээ хүснэ. Учир нь ийм үед дээд доод айлын чимээ
арай л хантай сонсогдох нь дамжиггүй. Өдий хүртэл ганцаараа амьдарч дассан атал ганц муу зургнаас болж ингэж барь залдах гэж химэн бодсон ундрах өөрийгөө жаахан зөргижүүлэх гэж хичээнэ. Өглөөнөөс хойш элдв зүйл ургуулan бодож өөрийгөө л дэми тавгүрхүүлээд байснаа ч ухаарав. Тэгээд элдвийг бодолгүй хэсэг жаал сууж байтал нүд нь анилтан норомглоод ирэв. Шууд л орондоо ороод хүнжлөө нөмрөн хэвтгэд нэг л мэдгэд унтаад өглөө. Гал тогооны өрөөнд ховин шанага дүжигнэн дуугарах чимээнээр ундрах зочин сэрлээ. Эхлээд энэ чимээг хажуу хөршөөс нь гарч байгаа гэж бодож байв. Гэвч яалтаж үгүй энэ чимээ гал тогооны өрөөнөөс нь л дуулдах ба тэнд байгаа хэн нэгэн хоолны шүүгээг нь хамаа замбраагүй ухаж дөнгөчж байгаа бололтой. Тэгээд хайж байгаа зүйлээ олж чадахгүй байгаадаа ч тэр юм уу гачин эвгүй амьсгаадах нь хүртэл сонсогдох аж. Ундрах хүссэн хүсээгүй орноосоо бослоо. Гэрээхийн хаалгыг дөгдсөн гэдгээ тэр яг санаж байв. Өдий хүрэхэд ганц ч хулга орж байгаагүй гэрт нь очиж хүм байсаар байхад ийм азаарны байдлаар хулгай хийж байна гэж баймгүй. Жохом юун хүн ингэж шөнө орой айжижиг зүйлгүй чимээ анир гаргаж байгааг дөсөөлөхөөсч эвгүй. Унтлагныхаа хөрөөнийхөө хаалгаа жаахан завсар гарган нээвэл хоолны шүүгээг хэн ингэж дүжигнүүлээд байгааг харж болно. Ундрах унтлагны өрөөнийхөө хаалганы өмнө нэрээд дүгжээх нь нээх эсэгтэй бага зэрэг эргэлзэн зогсоно. Хэрэг дүгжээг нь нээжгэл юм бол нөгөө өрөөнд буй тэр этгээд өөрийг нь мэдчих юм шиг санагдаад байв. Гэвч тэрээр гэртээ байгаа. Гэрт нь өөр хэн нэгэн орж ирчгээд дураараа аашлаж байхад яавч ингээд зүгээр суугаад байж болохгүй. Адаглаад л загтаа дуудах ёстой. Харамсалтай нь удсаа яг нөгөө өрөөнийхөө ширээн дээр орхичихож. Одоо дүүнд энэ дүгжээг нээхээс өөр сонголт үлдсэнгүй. Өрөөний хаалганы дүгжээг зүүнээс баруун тийш нь багаар гүйлгэнэ. Ямар ч чимээ гаргалгүйгээр. Энагшинд нөгөө хувийн шанага дуугарах мөн хэн нэгний эхлэн бажуурах чимээж зогссонгүй. Дүгжээ эцсийн тэглүүрээ зөрж өнгөрөхөд хаалга нэгтгэхэд бэлэн болжээ. Нэгдүгээр хэсэг төгсөв. Хэрэв танд манай бичлэг таалагдвал subscribe дарахаа бити мартаарай. Баярлалаа.